Би бол нэг зүйлээр бахархдیں۔ Миний ээж бол намайг битэр юучгүй байсан үе байдаг. Одоо айл гэрийн одоо юу гэдэг нэг нөхөр нэгэд байхгүй, тэр өрх толгоос ингээд хүн хүүхдээ өсгөхийн төлөө бол их зүйл гэж зориулсан надаа. Оюутан багтаа ээж маань намайг хот руу дагаад ээж дээр бүр подолд хүртэл амьдарч исэн. Би нэг санд юм одоо манай ээж маань одоо бас нэг спорт залны хүртэл ингээд цэвэрлэгээ хийгээд хүүхдээ тичээхийн тулд тэр хүн хөдөлмөрөө би харж исэн. Тэгээ тэр мөчөөс би нэг л зүйлийг бодож исэн. Би ээжээгээ ийм байлах ёсгүй. Би хөдөлмөрлөх ёстой. Би заавал би амжилтанд хүрэх ёстой гэж би бодож исэн. Өөрөө өөртөө зорилго тавьж исэн. Тэгээд өчнөө өсөж үзсэн, алхаж үзсэн. Би өнөөдөр энэ Эйкул гэдэг энэ магтгүй энэ дуучин залуу бүтээхийн төлөө бол бүх зүйлээ зориулсан. Энийний төлөө тэмцсэн. А гэхдээ би нэг л зүйлийг бардам хэлнэ. Би хүнээс юм гуугаагүй. Яг л өөрийнхөө хүч хөдөлмөрөөрөө би ажиллая гэдэг мөнгө олоод тэрнийхээ тэргүүрээ би уран бүтээл хийгээд би бусдад долгоноч юм уу те надад туслаач ээ гэж би өмнө нь өнсөхөрж үзээгүй. Энэ бол магтгүй миний оо миний ээжийн хүмүүжил юм уу, миний магтгүй миний аав юм бас хүсэл байсан байх гэж боддог. Тийм учраас бол надад тэр шүүмжлэл одоо юу гэдэг нэг бусдын тэр нэг явцуу тийм хатарах уу бодол энэ төрөл харин ч бүр надад тэр ташуур болдог. Улам илүү бич муухай шарттай учраас за энэ надад ингэж байгаа учраас би ийм гэдэг тийм байдаг. Мэдээж уран бүтээл хийхэд бол хүнд үеуд бол байдаг. Гүү байх тэр зовлон уран бүтээлээ гаргаад хүмүүст хүрэхгүй бол яана гэдэг тэр магадгүй айц. Гэхдээ хизээч тэрнээс шамтарч болохгүй шүү дээ. Нэг л өдөр чи олон мянган хүмүүсийг зэрэгдлийг цуглуулад те чи тоглолт хийж нэгж төсөөлөх ёстой байхгүй. Би оюутан багтаа бүр хаус нэгдүгээр хороолоос офицеруудын ордон хүртэл алхахдаг байхтал би өөр өөртөө ярьдаг байсан. Өөр өөртөө телевизрээр ярилцлага өгч юм юу гэж ярих уу гэл ингээл өөр өөртөө бэлдээл ингээл алхаал ингээл явж исэн залуу штэ. Тэгтэл өнөөдөр тодорхой юм чи надад жоохон ч гэсэн бас амжилт бай. Өнөөдөр Америк ч гэсэн би нэг газар руу алхахтаа би яг л бис дотроо би өөр өөртөө яриад ингээл явж байгаа. Тэгэхээр бол магадгүй одоо энэ бит хоёрын ярилцж байгаа нэвтрүүлгийг үзэж байгаа дүүнер маань авах юм бол юуд хизээж битгий шамтраа хизээж битгий бууж үг те заавал амжилтанд хүрэхэд чамд чиний өөрийн дотоод хүч гэдэг бол маш чухал байдаг. Тийм учраас бол өсөж үзэх хэрэгтэй. Даарч үзэх хэрэгтэй. Хүний зовлон даарч үзэх хэрэгтэй. Хүнийг хайрлах хэрэгтэй. Хүмүүстэй найз авах хэрэгтэй. Хүн болгоны төлөө гэсэн сэтгэл чинь төрүүлж байх юм бол чи өөрөө амжилтанд хүрнэ. Хүний төлөө сэтгэл чинь төрүүлж байх юм бол чи амжилтанд хүрнэ. Би байх хэрэгтэй. Би л лаг. Би бол хамгийн лаг нь. Мэдээч тэр би гэдэг үгэл бодол одоо өөрийнхөө хорцлох үгэл бодол байна. Гэтэ би биш бид тий. Та бүхэндээ 5 гараг бүр хүрж байгаа онлайн зөвлөмж нэвтрүүлгийн манай Эднудагийн дугаарт. За яг одоо Америк нэгдсэн улсаас дуучин Эйкул маныг одоо оролцоход бэлэн болсон байна. За сайн байна уу? Сайхан урчиж байна уу? Сайхан урчиж байна. Тий, Америк нэгдсэн улсын одоо Лос Анжелес хотод байгаа. 10 жил бол Улаанбаатар хот юм. Одоо ажиллагдлах одоо дүүрэг болох Багнуур дүүрэгт бол 10 жил дүүргэсэн. Тэгээ багасаа бол ай юурлог соёл одоо нийгмийн юм идэвхтэй юм хүүхд байсан. Тэгэл одоо янз бүрийн үйл ажиллагаанд ингээд оролцдог. Ингээд тийм хүүхдүүд байдаг шүү дээ, тий. Тэгээд FM радио хөтэлдэг, телевиз хөтэлдэг. Тэгэл одоо ингээд ер нь л нэг урлаг соёл, тэгээд нийгмийн тийм ажилт ай юу маш их идэвхтэй. Тийм хүүхд байлаа. Тэгээд 10 жилээ төсөөд соёлын их сургуулийн одоо яг мэрэгжлийн бүжигчний ангийг бол яг төссөн байдаг. Тэгээд оюутан багтаа би олон улсын хүүхдийн найрамдал зөвсөн буюу одоо олон улсын хүүхдийн найрамдал зөвсөн бро одоо бол том маш том. За энэ төвд бол одоо 2003 оноос 10 он хүртэл ер нь бол маш олон жил
тэнд багшаар ажилласан. За тэгээ багшаар ажиллаж байхдаа ингээд тэнд ажиллаад тэгээ дараа нь одоо ялангуяа юм сургууль хүмүүжлэх талын тийм ажлуудад одоо дандаа ажил хийж исэн. Одоо Next Star Production гэ манай Мата ахын үүсгэн байгуулсан студид менежер, дуучин, за тэгээ санхүүгийн хариуцдаг тэгэл ингээд бүх ажлыг нээдэг байсан. Аа тэгээ тэрнээс цаашлаад одоо их зэрэг олон улсын их сургуульд одоо бас маркетингийн албаны дараагаар бас олон жил ажилласан. За бас мөн Royal HD гэдэл визрийг анх бас байгуулахад нь бас өөрөө ингээд хүн нэмрээ оруулаад ингээд явжлаа. Ингээл гих мэдчлэн ингээд яг л дандаа юм сургууль хүмүүжүүлэх талын юм ажлууд хийсээр хагаад аа тэгээ ялангуяа хүүхд төрүүлж хэглсэн. Тэгээ манай А Батулаг гэсэн сан байгаа. Сангаараа дамжуулаад сангаа 2012 онд байгуулсан. Тэрнээс хойшоо бол ялангуяа бас энэ Монголын нийгмийн тулгамдад байгаа хүүхдүүдийн асуудлууд айнууд гэдэг юм уу хүмүүс туслах юм хүч хэллэр бол маш олон ажлуудыг одоо хийж ингэж ирсэн байгаа. Хамгийн анхны цалин авчсан газар бол олон улсын хөтөлбөрийн найрамдал төв. Яг сар ажиллаад 70 мянган төгрөг авдаг байсан. 70 мянган төгрөг 3 сард одоо өрчөж хийдэ 200 ард мянган төгрөг хавцаа байна. За тэгэл тэнд мэдээч үү залуу юм чинь одоо ингээл одоо хэрэглэн дээр нэг тодорхой юм жоохон юм ингээд зарцуулна. А үлдсэн мөнгөө бол яг уран бүтээл хамгийн анхны уран бүтээлээ цуглуулж байгаа тэг уран бүтээл хийж исэн. Энэ бол анхны цалин бол надад бол тэр нөгөө надад бол тэр нөгөө цалин гэдгээсээ илүү тэгээ тэнчнээс нь юм сурч мэдэх өөрийгөө нээх. За тэгэл ер нь бол найрамдал бол намайг нэлээд их тийм нээж өгсөн их сайхан буянтай сан газар. Тэгээ хажуугаар нь хүүхдүүдтэй ажил чинь тэгээд энэ чинээс чинь бас цалингаа авчин цалингаа авснараа уран бүтээл хий чинь ингээл ер нь бол бодгийг л явчих юм л да. За манай ээж бол Төв аймгийн хүн байгаа. Тэгээм миний ээж бол одоо их олоолаа өссөн. Аа тэгээд өөрөө бас удалтаа нэмэргэжилтэй их сайхан сэтгэлтэй. За хүүгээ бол одоо өсөхийн тулд бол одоо бүх зүйлээ надад бас зориулсан ийм ачлалтай буянтай сайхан ээж маань байдаг. Тэгээ манай ээж маань одоо бас одоо Баянзүрх түрэгт одоо ингээд хороонд ажилладаг. За тэгэл байнгын л одоо уран бүтээлээ маань дэмжиж одоо бүх зүйлээрээ сэтгэл зүрхээрээ өргөж хамт байдаг. Тэгээд хүч үзүггүй их мөнгөтэй болоод тэр байн гэж очил мөнгө төрөхөөс илүү тэр сэтгэлийн илүү амгалан тайван байлгах сайхан одоо тайван байлгахыг л айгүй хүсэж байгаа. Тэгээд магадгүй бас тэр тал дээр бол нэлээд бас гайгүй болов гэж бодож байна. Тэгээж маань бол ямар ч хэсэг би ч одоо айлын ганц штэ айлын ганц хүү. Тэгээ манай аав маань бол намайг жоохон 2 настай байхад бухимдсан. Миний хувьд бол ээжигээ одоо ачиг хариулах нэг л зүйл байна. Тэр юу вэ? Одоо манай аавын маань өгч чадаагүй одоо тэр хайрыг гэдэг юм үү? Тэр зүйлийг бүтэн болгох тийм л би өгсөн зорилготой тийм л хүн. Тэг мэдээж ээжийнхээ ачиг бол жижигнэр одоо сайн явж гэдэг юм уу өөрөөх нь бас хүсч байгаа зорилгоч байгаа бас өөрөдх нь одоо бий сүнж. Тэгээ ээж маань бол их цэцэг их дуртай. Цэцэг тарьдаг одоо цэцэг одоо ингэж уруулгач ингэж арчлах их дуртай юм байна. А тийм учраас бол ээжтэй бас ирээдүйд өөрөө яг тийм маш гоё тийм хүлэмжтэй тийм цэцгийн сайхан одоо тийм дэлгүүр гэдэг юм уу айгүйх атайхан тийм байгуулж өндөө гэж өөртөө боддیں۔ Тэгтээ яг энэ бол аль болох юм баярлуулахыг л их хичээдэг л дээ. Сэтгэл санааг нэг танаа хүчин тэгээд ингэж дээ гэж бас нэг одоо зовуулчихгүйгээр л явхал энэ л магадгүй хамгийн том ач холбогдол гэж бодож байна. Миний үр хүүхэд байгаа, миний ээж байгаа, миний ах дүүс намайг харж байгаа. Үн зүгэл амьдрах хэрэгтэй л гэж би өөртөө боддог. Тийм болохоор зүүн амьдрахын тулд хүн яах хэвээр өөрөө өөрийгөө төвчих хэвээр өөрөө өөрийгөө одоо хазаарлах хэрэгтэй. Одоо буруу зүрх зурцлаас нь холур байх хэрэгтэй. Өөрийнхөө хөдөлмөрлөх хэрэгтэй шүү дээ. Бид цаг хугацаанд цаг хугацаа чинь ингээд нэгэ зурцлахгүй ингээд өдрөөр ингээд яваад байдаг. Бид ингээд одоо за болондоо тэр надад туслалдаа би бол тэр нийт хүн өөртөө л итгэх. Манай Монгол улс шиг ийм сайхан их баялаг түүхтэй газар бол их ховор бол гэж боддог. Тэр эцэг өвгдийн сайхан үлдээсэн газрыг бид нар одоо энэ цаг үед бол одоо ингэж бүрэн таран хийж болохгүй шүү дээ. Миний хувьд бол одоо Монгол төрж байгаа хүн болох нь өөр юм гэсэн өгөгдөлтөө ирсэн болсод болов гэж боддیں۔ Тэр өвөө юм ээ, тэр аав ээж үр хүүхдээ хизээч муу яваасаа гэж хүн үсэхгүй шүү дээ. Ягд бол би хүүхдэн учраас би хүүхдээ сайн сайхан яваасан. Миний хүүхд зөө яваасан. Энэ Монгол их болсон нөгөө мах цусаа одоо тастан зориулсан сэтгэл зүрхээ зориулсан тэр газар усыг тийм ээ. Миний хүүхд ингээд сайн сайхан авч яваасаа л гэж одоо миний өвөө юм ээ бодчих л бидэрт үлдээсэн байна шүү дээ. Би бинийгаа юу ч үсэ хайрлахгүй.
бие биендээ хайртай биш сүн. Ингээд дургуу ч юм уу эсвэл одоо ингээд юм нэг яагаад бол энэ асар их тийм бухимдал юм уу эсвэл нэг тийм нэг оюуны одоо тэр зүйлээ хөгжүүлэх хэрэгцээ чухал юм болоо гэж бодож байна л да. Бид нар өөрсдөө ихлэ зүв байх хэвээр, эх орноо хайрладаг байх хэвээр, бие биендээ хайртай байх хэвээр, нэгдэлтэй байх ёстой. Би бол бодтоо бол хүн бол өрөвчийн өрөөд боломж юу гагшаа явах хэрэгтэй. Гадаад руу юм уу, эсвэл хааш хажууд шиг Орос руу юм уу, Хятад руу юм уу, цаашаа одоо юу гэдэг юм. Ингээ хүн явж үзснээрээ илүү олон зүйлийг сурна мэднэ. Тэр чинээгээр өөрөө өөртөө ингээ юм шиг ингээ гэж боддог. Өнөөдөр гадаадд амьдарч байгаа монголчууд зөвхөн өөрөө л би сайхан амьдраад өөрөө өөрийгөө болгоод ингээд явчих гэсэн бодолтой байхгүй байх гэж бодож байна. А тэгээд мэдээж Монгол гэдэг юм үндэс уусаага мартаж болохгүй шүү дээ. Ягаад гэвэл ээж аавыгаа эмээ өвөөгөө тийм яг тэрнтэй адилхан би ч гэсэн яг энд эрэхтэй нэг л зүйлийг тэгээд ирсэн байгаа. Бодол тэгээд ирсэн байгаа. Би энэ чинээс мэдтгүй амжилт нь өрх юм бол би буцаж очил Монголд сайхан зүйлийг бүтээн. Сайхан зүйлийг миний ирээдүйд болсон үр хүүхдүүд өнөөдөр ив ирүүл сарвал сайхан нийгэмд амьдрах ёстой шүү дээ. Энийний төлөө бид нар зүтгэх ёстой шүү дээ. Оо. Би ч ээжтэй хойлоо өссөн шүү дээ. Тэгээ их хүний эмэгтэй хүний зовлон гол мэднэ. Эмэгтэй хүн цэцэг шиг хүн юм байлээ. Одоо цэцгийг услуул тэр цэцэг бол аюу сайхан ургана. А гэхдээ төвсгэр төсвөр төвчээрийн хувьд бол юм эрэгтэй хүн бэ. Тэр бол гайхамшиг. Дэлхийн бүтээсэн усууч нь эмэгтэй ч үүдэж штэ. Бүрэнхий одоо энэ дэлхий байгаа ч тэг. Тэгээд хүүхд төртөл тэр усан дотор байж байгаа ингээд төрүүлдэг. Тэр бол эмэгтэй хүн бол ердөөсөл энэ хүмүүний бас хамгийн анхны бүтээ одоо бүх хүмүүсийг бүтээж байна шүү дээ тэр хүмүүс чинь. Тиймэрхүүлээ тэдгээр усуудыг хайрлахгүй байхын аргагүй. Хайрлах ёстой би ээжтэйгээ ойлгосон учраас эмэгтэй хүн илүү мэддэг. Яг гоо мэдээж би бас өөрөө тийм ихийн цагаан тагтай шүү юм биш 13 дэх шүү юм биш. Магадгүй надад алдаатай замж байт юм уу одоо хүн болгонд эх хүнд бас нэг дутагдaltaй зам чанарууд бас байдаг. Байдаг. Гэхдээ айл болох би эмэгтэй хүнийг бас гондоочхгүй юмсан гэж их бодож явдаг. Яг амьдралтаа очиад исэн эмэгтэйчүүдтэй ингээд тоолоод ингээд үзэх юм бол нэг тийм олон бас биш шүү дээ. Эмэгтэй хүнийг бол хүндлэх хэрэгтэй. Би ингээд зүгээр сүүлийн үед ингээд хараад тахт эмэгтэй усуудыг их хүмүүс их гондоож байна. Аа эмэгтэй хүмүүсийг одоо хүмүүс хүмүүсийг тэр усууд яагаад хайрлахгүй ингээд одоо жишээлбэл зүгээр ингээд ийм нэг хэрэглээд хайдаг юм чихрийн цаас шиг бодож байна гэдэг. Би юмд энэ юмд амар дургуу. Ялангуяа одоо залуучууд гэдэг юм уу юу гэдэг одоо нэг хүнтэйхэн ингээд тууштай үрдэс үерхдэг. Нэг эмэгтэй хүнтэй үерхэл зүгээр л нэг тэр хүнийг одоо юу гэдэг би физиологийн хөвд ч юм уу ингээд нэг авч үздэг ч юм уу те. Эсвэл би тэр хүүхэн одоо мэдээж сайхан хүн байхыг үгүйсгүй сайхан бүсгүй байхыг үгүйсгүй. А гэхдээ эмэгтэй хүний тэр нэхэлчийг хатууштай. Би эмэгтэй хүнээр тоглож байгаа ирчүүдийг харахаар би өрөвддөг байхгүй юу? Хүний үрийг нэлэх үрийн тэр цэцгээр одоо тоглож штэ. Ойлгож байгаа дүнгэж одоо 17 18-тай амьдрал руу дүнгэж орох гэж байгаа хүүхдийг тэр буруу зүйл рүү татаад байгаа тэр ирчүүд одоо зөндөө байна штэ. Энэ байж болох уу? Энэ байж болохгүй штэ. Өнөөдөр Монголын нийгэм өнөөдөр энэ тал дээр бол ердөөс хатуу байх штэ. Тэр хүүхдүүдийн тэр сэтгэл зүгээр тоглож байгаа тэр хүмүүсүүдийг бол миний хувьд бол энийг бол би үзэн яддаг. Чин сэтгэлээсээ үзэн яддаг. Яагаад гэвэл итэр чинь бидний ирээдүй багхгүй. Дээрээс нь телевизрээр гарч байгаа эмэгтэйчүүд одоо лаглаг ихчнэр одоо тийм гоё одоо өөрийгөө лаг гэж дүүйлэх гээд одоо их гоё брендийн хувц ярьсан эсвэл нэг тийм нэг өөрийгөө одоо тийм маш хурдан аргаар одоо амьдралыг одоо бүтээх тийм зүйлийг ярьж сурталчилж байгаа тэр эмэгтэйчүүдийг яагаад өнөөдөр бүтээр гаргаад байгаа юм? Тэдний чинь хүмүүс хараад дүүрэж шít. Тэр хүүхдүүд, тэр өсөр насны охтууд хөөрхий матгүй гэр ороод амьдарч байгаа хүүхд байхыг үүсэхгүй, матгүй өнөөдөр амьдралын боломж болцоо байхгүй охтууд зөндөө ааш. Яагаад тэдэр зүв үлгэр дүүрэх болохгүй? Телевизээр ийм гоё брэнд, ийм гоё энийг чи өмсөх ёстой. Тэр улсууд чинь хөдөлмөрлж ээж, ажиллаж ээж тэр зүйлүүдийг бүтээх болохоос биш. Тэр хүнийг баян үнэтэй амьдраад өнөөдөр сайхан аз жаргалтай амьдрна гэж байхгүй шít. Тийм болохоор бол энэ нийгмийн тэр муухай тэр нэг юм нэг одоо тийм юм үжил бодол гэдэг юм уу юм нэг зүйл одоо Монгол улсад байгаад байгаа би үнэхээр харамсдаг. Үнэхээр харамсдаг. Өнөөдөр Монголын нийгэмд өнөөдөр
эмэгтэйчүүд нь өнөөдөр хатуу ухаантай зүв байж ээж өнөөдөр залуучуудынхаа чиглүүлж авч явах хэрэгтэй шүү дээ. А залуучууд нь өнөөдөр нэмээ хитэн алтар эдэн төөрөг олцоод өнөөдөр хүний охноор тоглоом хийгээд явж байгаа тэр нөхдүүд өнөөдөр те юу бодож байна те өөрийнхөө нялх үршгийн охноор өнөөдөр тоглоом хийгээд явж байгаа нөхдүүд өнөөдөр байна уу? Байгаа шүү Монголд. Хүний охноор тоглож байгаа эмэгтэй хүний тэр сэтгэл зүгээр тэр тоглож өнөөдөр тоглоом наадгаа хийж байгаа тэр одоо юу гэж хэлэх юм те тэдгээр уусуудыг энэ талаар бол би ийм л үзэл бодолтой ирэх юм. Ягдвал миний ээжийг гомдоосон юм уу? Миний охин үрийг гомдоосон би хүний хизээж уучлахгүй шүү дээ. Тэр хүний чинь өсөх гэж тэр хүн өнөөдөр махаа идэж одоо тэр хүний чинь ингэ дээш өсгсөн байгаа шүү дээ. А тэгтэл тэн нөгөө талд өнөөдөр тэр мухаа юм уу өөрийнх нь жижигхэн хүсэл шунлыг хэрэгцээг хангах гэж өнөөдөр эмгтэн үнээр тоглож байгаа тэр ирчүүд бол бас байна шүү дээ. Тэр улсуудыг өнөөдөр яагаад өнөөдөр өгшүүлээд амьдраад байгаа юм? Одоо энэ дэр бол би Монгол улсын хууль өнөөдөр хаана байхгүй шүү дээ. Өнөөдөр Америкийн нэгэн улс би нэг л зүйлээр бахархаж байна. Энд өнөөдөр тэр ерөнхийлөгч байна уу, тэр од байна уу, хэн боч нь уучлаарай. Чи хуулийн өмнө нь бол хийч биш. Идэх ёстой тэр зүйлээ идэх ёстой. Монголд өнөөдөр тэр хаана байхгүй байгаа шүү дээ. Байхгүй болоод өнөөдөр энэ замбрааг уу, цах замбрааг уу өнөөдөр одоо жоохон 13-тай 14-тэй хүүхдүүд өнөөдөр жирэмсэн болж байна. Янз бүрийн өвчин одоо тусч байна. Тэ өнөөдөр эн чинь Монголын хамгийн том эмгэнэл бохгүй. Тэр нь хин бэ? Эмгэгтэй ч үү? Ээл юм болгоны хойдол дандаа эмгэгтэй үнийл муухаараа дуудуулдаг, муухаараа одоо ингэдэг эмгэгтэй хүн л тэрэн дээр гардаг. Нөгөө ирчүүд нь яасан? Нөгөө тэр хүнийг тоглоомшох уу хийгээд ирсэн хүн. Тэдний адилхан шийдэх хэрэгтэй шүү дээ. Би бол тэгж боддог. Тийм учраас бол эмгэгтэй хүнийг ер нь гомдоосон ер нь одоо тэр сэтгэл зүгээр нь гомдоосон ер хүн ер нь өдлөхгүй те. Өнөөдөр цөөхөн монголчууд цөөхөн тэр хідэн улсууд ингээд лаг гэж бодож байгаа тэр улсууд өнөөдөр Монголын мань охтуудыг өнөөдөр энэ тэн давайчч өрн таран хийдэг тэр нөхдүүд өнөөдөр хизээ нэгэн цагт үүрээ эдлэндэ гэж би боддог. Магадгүй надтай адилхан бодолтой байгаа залуучууд маш олон байгаа баг. За жоохон зүйл ярьсан бол уучлаарай одоо тэгээд яг уу одоо бас Монгол хүнийхээ хувьд, ир хүнийхээ хувьд бол энэ зүйл төр бол нэлээд их юм аттуу байр суурьтай байдаг учраас ингэж хэлж байгаа шүү. Хүнийг хөгжүүлдэг тийм одоо гоё ордон байгаас гэж боддог байхгүй юу? Ирээдүйд би тийм ордон гоё байгуулна гэж бодтээ. Тэд хүн болгон гоё яз чаргалтай, гэр бүлийн гоё яз чаргалтай, хүн болгон одоо тэнчнээс маш гоё энерги авдаг, тайвширдаг. Тэгэл одоо жишээлбэл нэг өрөөлд нь ороход гоё бэлтгэлийн өрөө, нэг өрөөлд нь ороход гоё гэд бүр тахин дүр ном байдаг тий. Нэг өрөөлд нь орвол одоо маш гоё одоо юу гэдэг шатар тоглоод хүмүүс ингэж чинь нэг өрөөлд нь орох нь нэх гоё тийм хөгжим сонгодог хөгжим юм уу ингэдэг байдаг. Нэг өрөөлд нь орохоор ингэдэг нэг хүүхдүүдэд ингэ Монголынхон түүхийг ингэж танилцуулсан юм гоё тийм өрөө байдаг чинь тий. Тэнд бол ямар нэгэн одоо арх дарс ч юм уу тийм согтуу өрн мас уурах тийм зүйл багхгүй. Маш гоё ингээд оронгууд л үрдээсээ тэгээ хүмүүс ингээд аягүй гоё би биндээ аягүй гоё ороод ихнээс ахуулаа гоё мэдлэл тэгэх юм бол хүмүүс одоо их гоё өөр болох хаа одоо бол бид нар чи ингээд штэ нэг газар ингээд амралтын газар орохоор ингээд өөр өөртөө очиод ингээд бөмбөнд ингээд гэр бүлэрээ ч юм уу тойроод ингээд суугаал ингээд тэр хүн дэндээ хоолндаа идэ ингээд дуусч а тэнд бол ингээд хүмүүс ингээд гоё би биндээ гоё танилцах хэрэгтэй байхгүй би биндээ ингээд таньдаг мэддэг нэ бид нарт өнөөдөр хоорондоо илүү ингэж авшаалтах одоо хоорондоо илүү ингэж найрсаг байх бол энэ бол хамгийн сайхан одоо зүйл шүү дээ. Цөөхөн монголчууд. Тэгээд би бинийг харахаар л мухаагаад өгдөг. Би бинийг харахаар л одоо нэг тэр хүнд ямар яг илүү юм нь яг юу харагдаад байна гэдгийг л сайн бодох хэрэгтэй л да. Тийм болохоор л дөрөвний л миний юу яриад байгаа. Гоё би биндээ л хайртай байх ёстой шүү дээ. Тий. Би бинийг гоё хүндэлдэг байх. Хүн яг ингээ өгөхийнхаа юм ч юм уу яг миний уншижсэн номноос ч тэр ингээд хүмүүсийн яраанаас ингээд сонсохдохоор хүн өгөхийнхаа өмнө би нэг тэгчихгүй явтаа гэж айгүй харамсдаг юм гинэ. Одоо харамсдаг. Тэгээ юу гэж харамсдаг вэ гэхээр би өөртөө нэрээ асар их мөнгөтэй болохгүй явтаа би өөртөө тасарцсан гоё машинтай болохгүй явтаа би өөртөө нэр мис их нэртэй болохгүй явтаа гэж хизээч хүн харамсдаг юм гинэ. Хүн юу гэж харамсдаг вэ гэхээр би хэрэггүй тэрийг гомдоож дээ тий. Тэр үед би тэгсэн байсан бол би найзтайгаа яагаад модалцчих вэ? Би яагаад Монгол улсын орныг өдлөө тэр зүйлд яагаад би буруу шийдвэр гаргачих вэ тий?
Ягаад би амиа бодож явж исэн бэ гэж хүн харамсдаг баахгүй юу? Ягаад гэвэл тэр чинь үхэл гэдэг чинь ингээ дараачийн хаалгын нээгээд тэр хүн хаашаа явах уу гэдгийг одоо ингээ шийдэж штэ. Тэр там руу явах юм уу, деважн руу явах юм уу, газагш гадагшаа би бол мэдэхгүй а. Гэхдээ зүгээр ингээ сонсоод байхад ингээ хүмүүсийн ахмадуудын бурлуудын яриаг ингээ сонсож байхад бол мэдээч бол энэ бол өөрөө бид нар нэг зоригтой л ирсэн байна. Ганцхан амиа бодоод л ингээл одоо энэ алдартай мундаг усуд хүртэл одоо тэр Стив Джобсын одоо жишээлбэл тэр ишлэлүүд ингээл фэйсбүүкээр дүүрэн явжсэн тий. Тэр хүн өнөөдөр юу тэнд бичсэн байна? Тэр хүнд өнөөдөр бүхэл юм байсан тий. Тэгтэл өнөөдөр өвчин гэдэг зүйлийг бол тий бүхлийг бол мөнгөөр худалдаж хийж хүн авч чадахгүй шүү дээ. Тийм учраас бол миний хувьд бол хүн туслах, ийг хайрлах, хүний төлөө байх энэ бол маш чухал. Хүний төлөө сэтгэл гаргана, хүн тусалчаад чи цаашаа алхах тэр мөч бол хамгийн сайхан. Надад бол тийм л юм байдаг. Миний ээж тийм л хүн байсан, миний аав ч гэсэн яг тийм л хүн байсан. Бид нар аав ээжийнхэн тэр сургаалаар намайг зөв хүн мөжлөр бидийг ч л өсч явж байгаа хүн, залуу. Би хүний төлөө л байх ёстой. Хүнд туслаад тэр тус чинь надад ирэх сонирмш байхгүй. Надад ирэхтэй сонирмш. Миний хүүхдүүд очих ёстой байхгүй. Миний өр хүүхдүүд, миний цаашлаад миний өр удамд те. Энэ хүн бол анх хоёр гэдэг хүн бол их олон хүмүүсийг төлөө зүсгэлээ зориулсан юм а. Жишээлбэл одоо энэ Мартин Лютер Кинг гэдэг хүн биш та. Одоо энэ хүн харуудын одоо энэ хараарстын хүмүүсийн хувьд бол тэр хүн бол бурхан. Яагаад гэвэл тэр хүн тэр үнэн ядалтыг эргүүлж энэ үндэст одоо энэ усуудыг өнөөдөр боолын нийгмээс өнөөдөр дэлхийн одоо ерөнхийлөгч болох хүртэл тэр хувьсгалыг хийж чадчих шин. А тэгэхээр яг тэрнтэй адилхан би ч гэсэн түүхий бүтээх үүсэж байгаа. Хүн болгон зөв амьдраад, сайхан амьдраад, үр хөвгтдөө өлгөр дөөрэл болоод тэгэл явхад бол харамсах малга. А тэгээ харамсаад одоо харамсах ингээд зүйлтэй ингээд явчих юм бол надад бол хэцүү баг. Одоо тийм болохоор зөв явбал зөөлн зөөлн зам бол ингээд одоо сайхан дууч байна, үгч байна, зөвл амьдрах хэрэгтэй. За миний хувьд бол одоо яг ихэнх дуунуудаа да хайрын тухай дуунууд гэдэг. Одоо хайр дурлал гэдэг чинь үнхий сэтгэв штэ. Тийм учраас бол хагцсан ч хайр байна. Бие бинийгаа ингэж хайрлсан ч хайр байна. Гэх мэтчлэн дуунууд хийсэн байна. Ордны хувьд л. Одоо бол цаашлаад бол хүмүүсийг ингэж нөгөө нэгтгэх одоо тэ хүмүүсээ ийм зүв байх хэрэгтэй юм байна гэдэг тийм өрөөсөн тийм уран бүтээлүүдийг илүү хийх үүсэж байгаа. Тийм сайхан зүйлийг дуулахыг. А яг тэр дуу бас дуулж байгаа шиг амьдрал бас яг тийм байдаг байхгүй юу? Хэрвээ чи зөв юм яриад зөв зүйлийг ингэж ярих юм бол тэр зүйл чинь чам дээр нь. А буруу юм дуулаад юм уу эсвэл ингэж ах юм бол тэр зүйл чинь бас ингэж чамд ирээд идэв. Би яг нэг өөр бас нэг шүтлэг нилэн тийм юм нүмэнд их тийм үнэмшилттэй хүн учраас тэрэнд аягүй итгэдэг. Одоо жишээлбэл би зөөлөн хайр гэдэг дуу анх бас гаргаж ила энэ дуу бол маш олон хүмүүс дүрсэн дуу. Тэр дуундэр бол төгсгөл дээр нь бол нөгөө ихнэр нь ингээд өнгөрөөд нөгөө залуу нь ингээд хүүхдэд өрөөд үлддэж штэ. Тийм клип байдаг. А тэнгууд тэрэндээ тэгээ би бодсон байхгүй энэ их аягүй тийм хүнд төгсчлөө дээ. Аа. Тэгэхээр би одоо энэнийг 2 дугаар ангинь хийх гэсэн юм байна. А тэнгууд 2 дугаар ангинь хийгээд хийнгүүд тэр хүн маань ингээ дараачийн үнтэй гоё уучраад ингээ амьдрал нь ингээ сайхан болж байгаа. Ингээч тэр ингээ төгсөж байгаа юм. Төгсгөл нь. Аа. Өөр дуун дээр одоо тэр хамгийн сүүлд зүрхэн сахиус гэдэг нэг дуу хийсэн. Тэр дууны клипэн дээр бол ингээ хоёр ихнэр нөхрөө ингээ салцсан байна. Аа тэгээд салчингууд тэр ч ихтэй ингээ салчихгүй байна. Тэгээд хамгийн сүүлд ингээ тэр хоёр ингээ буцаад нэгдэж байгаа. Гэдэг ч юм уу те. Зүгээр яг уу ингээ хийчихсэн дуунууд дээр бол дандаа би ингээ тухайн үед нэг момент нь ингээ дандаа ингээ бодоод ингээ явчихдаг байхгүй ингээ чеклэт одоо тэгээ ингээ тийм учраас бол нэг тийм одоо надад нэг тийм сүргээр нөлөөсөн дуунууд бол байхгүй л тэ а зүгээр юм нь бол хитрхи юм гоник зовлон юм нэг хацал дуулаад байхгүй нэг тийм бас нэг хэрэгтэй зүйл бас биш үү гэдэг дээр л бодож байгаа юм. Яг үүндээ бол бид нар бол өөрсдөө яг бор зүрхээрээ өөрөө уран бүтээлээ хийгээд бүх одоо миний одоо урд нь хийжсэн бүх клипүүд одоо дуунууд дандаа яг миний өөрөнгө германаас гарсан байдаг. Тэгэхээр би одоо тэр мөнгийг олоход бол мэдээж хөдөлмөрлсөн байж таараа, ажилласан байж таараа, уран бүтээлээ завсардуулж болохгүй.
мэдээж уран бүтээл араараас нь гарах хэвээр асар их цаг хугацаа, тэгээ хөдөлмөр, санхүүгийн хөвд ч гэсэн ингээд одоо мэдээж бүх зүйлээ зориулж байгаа. А зөв миний хувьд бол бас тодорхой хэмжээний дөрвөн том тоглолт хийсэн, тэгээл 2-3 CD гаргасан ч гэдэм ингээд яг уран бүтээл маань ингээд завсартаагүй ингээд араараас ингээд явж байгаа. Манай Монголч нийт 3 сая хүн амтай. А тэгээ 3 сая хүн амын одоо нийтлэг даяараа бид нар ч одоо яг миний одоо дуулаад байгаа орчин үеийн чиглэлээр одоо яг хичнээн үн яг сонсоод байна те. А тэгээ бид нар ч бас нийтлэг даяараа нийтийн дуу буюу зохиолын дуугаа маш их сонсдог. Тэгээ уран бүтээлчдийн хойноос нь дагах биш, уран бүтээлчд маань өөрсдөө хүмүүсийнхээ хойноос дагаад явна гэхээр энэ маань өөрөө бас нөгөө хөгжил яг мөн үү биш үү гэдэгт бас асуудал бас байгаад байна. Хөгжмийн урлаг маань өөрөө маш өндөр хурдцтай явж штэ. Сая би энд Америкийн нэгдсэн улсад энэ Coachella гэдэг дэлхийн хөгжмийн том фестивал, том наадмыг үзлээ 2-7 хоног. Тэгээ тэнд бол одоо яг жинхэнэ одоо Америкийн нэгдсэн улсын буюу дэлхийн хөгжмийг тодорхойлж байгаа бүх одоо хамтлаг дуучид, уран бүтээлчд тэнд оролцож байна. Мэдээж оролцож байгаа гэдэг нь маш өндөр цензур тавиад тэр одоо наадмын зохион байгуулж байна. Нэг бол одоо тэр 3 өдрийн арга хэмжээнд бол нийтдээ 300 гаад мянгаад хүн одоо тэр хөгжмийг сонсохын тулд очиж байна. А тэгээ би ингээд харснаар бол үнэхээр энэ хөгжмийн урлаг бол өөрөө маш хурдцтайгаар хөгжсөн юм байна. А тэгээд дээрэс нь задгаа байна, маш задгаа сэтгэж байна. Одны урдны нөгөө Backstreet Boys гэдэг юм уу, эсвэл одоо Britney Spears гэдэг юм уу, одоо Utah Rocks гэдэг юм уу, одоо ингээд хуучны хуучны яа та тийм донод ба штэ. А тэдрээс ингээд шал өөр болоод а тэгээд хөгжмүүд нь ингээд хоорондоо ингээд холилдоод одоо хип хоп хөгжим, R&B хөгжим, одоо электро хөгжим, гих мэдчилэн тэр маань ингээд бүгд ингээд холилдоод тэр тундаас ингээд маш шинэ өөр одоо generation одоо тийм 90 үе ирсэн байна л да. Тэр бол мэдээж маш өндөр хөгжил одоо яг хөө ингээд задгаа сэтгэд эдгэр бол ингээд хөгжөөд юм. А зөв манай Монголын хувьд хэм бол яг хөө уран бүтээлчд маань бол уран бүтээлийг хийдгэрэл хийж байна. Зүгээр яг заавал тийм байх ёстой гэсэн юм бол бас байхгүй шүү дээ. Одоо уран бүтээл бол яг л ийм л стандарт бас байх ёстой гэдэг тийм сэтгэхүйгээсээ магадгүй манайхан маань ингээд яг ингээд нэг альчихгүй яг л нэг тогон дотор ингээд байсараад магадгүй ингээд нэг жоохон очрогдож байгаа бол үсэхгүй. А гэхдээ бол уран бүтээлчд маань бол манай Монголын уран бүтээлчд бол үнэхээр мундаг, өөрсдөө дуугаа хийдэг, аяа бичдэг, шүлгээ бичдэг, бид нар алтан үеийнхээс дунд мөнгө үеийнхээс суралцах зүйл маш олон байгаа залуучууд. А гэхдээ хамгийн гол нь тэр урт настай юу гэдгийг аюулсан бодох хэрэгтэй юм байл л те. Одоо хүн болгон нэг тийм дотоод зоригтой шүү дээ, мөрөөдөл байгаа. Одоо нэг уул бол харагдчихаж шүү, хүн болгонд өөр юм гэсэн нэг уу. За тэр нэг уулан дээр гарч имсэн гэсэн бол хүс зөрлөг байгаа. Холливуд гэдэг маань бол дэлхийн одоо уран бүтээлийг яг одоо дэлхийд лөө цацж байгаа яг энэ төв сектор нь одоо центр нь бол энд байгаад байна. Тэгэхээр бол энд бол маш олон одоо гадна дотноос ирсэн уран бүтээлчд бол өөрийнхөө хүсэл мөрөөдлийг биелүүлэх гээд те зорилгоо одоо зорилгоо биелүүлэх гээд ингэж ирсэн залуучууд маш олон байд юм байна. Би урд нь бол Америкт бас нэлээ олон удаа ирж исэн. Энэ удаа бол ингээд сүрэн бас Америкийн одоо урд нь бол гадна талаас нэг хараад дандаа ингээд сайн сайхныг ярддаг усвал одоо яг дотор нь ороод тэг яг ямар чиглэлээр энэ усууд яг уран бүтээлээ төрөвж дэлхийн зах зээл рүү бас гаргаж ийм гэдэг бас нэлээ бас энэ байх хуцаанд судаллаа. Шинэ дууны уран бүтээлийн клипэнд орсон байгаа л да. Тэгээд энэ клип маань хийгдсэн. Тэгээд тэр бол мэдээж Монгол дуугаар дуусан дуу. Тэгээд Монголынхаа уран бүтээлийг мэдээж тасалдуулахгүй. Аа яг энд клип ээгээд тэгээд Монголдоо цэцсэн. Тэгээд яг цааш цаашдаа бол эндээ бас уран бүтээлээ хийгээд ингээд цаашаа ингээд явах тийм зорилготой байгаа. Аа тэгээд энэ одоо хийх гэж байгаа клипний студ маань бол нэлээ бас чанартай сайн клип хийдэг мэрэгжлийн студ. Тэгээд энэ Орс одоо манай Орс ахнар гэж ярддаг Орсууд энэ клипэн дээр ажиллахаар байна. Тэгээд уран бүтээлээ хийх талаар зам он дээрээс нь одоо бас уран бүтээлийн судалгаа сайжруулах талаар ер нь бол Америкийн нэгдсэн улсад одоо ингэ байж байна. Би ч нэг их хацтай үе юм. Ер нь юугаар их хацтай гэхэлэн их олон сайхан найзтай. Би ч одоо их хүмүүсээ тоочгүй их найзтай шүү дээ. Одоо Монголд одоо миний найзрыг их сайхан ирчүүд үүдэг. Би нэг юм дээр баярлалаа та. Урлагийн хүн уучраас одоо нөгөө одоо тэ хүмүүст би бас нэг тусвалж исэн нэг тус маань дандаа ер нь эргэж бас ирдэг юм байна да гэж боддгийг. Тэгээ Америкийн нэгдсэн улсад бол мэдээж бол энэ Лос-Анджелес хот маань нэлийн өндөр одоо их тийм зардал өндөртэй их газар. Одоо энд бол мөнгөгүй бол одоо даашиж явахгүй шүү дээ. Тэгээд одоо алхаад байвал бас энэ газрыг чинь туулж барахгүй. А тэгээд одоогор бол яг хөө би найзтайгаа хамт байна. А тэгээд ингээд
Би бас нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангийн бас нэг элч дуучин болох юм одоо юм шалгуур надад бас ингэ тавьсан байгаа даа. Тэгээд тэр утгаараа би бас Монгол руу боцож очиж бичиг баримтаа хөөцөлтөө тэгээд буцаад энэ дэрнэ. А тэгээд мэдээж энэ нийгэмд бас амьдарч байгаа юм чинь хажуугар нь бас хөдөлмөрлөж бид нар энэ ч нэг юм Shamans гэдэг юм music production institute байгуулж байгаа. Тэгээ тэр институттэй бид нар ингээд институттэй ингээд гадныхантай бас ингээд хамтарч ажиллаад тэтгэр усуудтайгаа бас ингээд урлагаараа яг нэг чаддаг зүйлээ л хийх гээд байгаа юм л да би. Тэргүүрээ ингээд дамжуулаад бид нар бас ингээд ажиллаа ингээд хийх тийм төлөвлөгөө гаргацсан. Ингээд явж байна. Одоогийн байдлаар бол яг ажил хийсэн бол зүйл бол алга байна. Зөвөр нэг явчаад буцаж ирээд л энэндээ яг тийм дууныхаа талаар нь бол тийм ажил институт ингээд байгуулаад тэргүүр ингээд явах тийм бодолтой байна. Тэгээд мэдээч бол одоо айлт бас зүгээр хоолнд энэ идэд бас байгаад гэж болохгүй шүү дээ. Би бас энд нөгөө Холливуд маш олон нөгөө студиуд байгаа. Гадна гадна одоо түрүүн би хэлэл байгаа нөгөө маш олон газруудаас ирсэн одоо хүсэл мөрөөдлөө биелүүлэх гээд ирсэн яг надтай адилхан залуучууд зөндөө байгаа байхгүй. Тэдгээр маань бол одоо ингээд зарим нэг нь одоо энэ цагийн ажил хийж байна. Ингээд хийж байна. Зарим нэг нь яг студ байгуулсан яг тэр студийнхаа ингээд би бол өөрөө нөгөө буу өөрөө зохиодог учраас миний хамгийн ихний ажил бол одоо юм нэг институтэд одоо юм аялгау зохиож өгдөг тим ажил хийж байна. Одоо нэгсэн доо тэр хүмүүс аял дуу зохиож өгөөд тэргүүрээ нөгөө буцаад тэргүүрээ ингэж буцаж одоо мөнгө олдог тим ажил хийж байгаа учраас миний хувьд аюу хайп ёо. Яагаад энэ улсад өнөөдөр жишээлбэл Америкийн нэгдсэн улсад өнөөдөр эдийн засгийн хөвдч тэр одоо юу гэдэг энэ урлаг солиороч тэр ерөнхийдөө дэлхийд ингэ монополтод байна. Одоо монопол ба штэ. Инженес бүх юм цацагтаад Холливуудын кино Оскар гэл ингээл маш олон юмуд байгаад шүү дээ. Энэ нөхдүүд мань юу хийгээд яаж ингэж амжилтанд бас хүрээд ийм. Бид нар чинь ялгаа байхгүй л адилхан хүн шүү дээ. Бид нар чинь бас л одоо бид нар дутаадах юм байхгүй. А энд нэг л юм байгаа. Бид нар шамтарч магадгүй. Ингээд замынхаа дундаас ингээд ухрах. А би бол муухай шартан уучраас бол би бол шамтрахгүй. Эцин үзчихэд санаа амрна шүү дээ. Инженес чинь заавал нэг юм ийм авчиж тэгээд мэдээж өнөөдөр би залуу хүн байна. Тодорхой хэмжээний өөртөө хугацаа өгөх хэрэгтэй. За би нэг 40 нас хүртлээ. Өнөөдөр 32, 33 таа, тийм. 7 жил би яг энд яг сууршаад, уран бүтээлээ хийгээд, сураад, өөрийнхөө мэдлэгийг уламт хилээд, тийм. А тэгсний дараа бол Монголд очиход бол айгүй сүртэй болсон. Насны өвд ч гэсэн, одоо өөрийн бодлын өвд ч гэсэн арай илүү юм үзээд харцсан юм чинь арай өөр л дөө, өөр гэж боддог. Боловсролынхаа өвд ч гэсэн гэд тэлцсэн, тийм. Тэр бол энэ бол тэгэл буцаад Монголд хийчих бол хамгийн том хөрөнгө оруулалт шүү дээ. Миний Facebook одоо яг онлайн нэг ингээд харах юм бол би ялангуяа дүүнрийгээ бол жоохон тийм хүчтэй байгаасаа гэж аягүй хүсч дандаа тийм нэг тийм пост юу бичдэг байдаг байхгүй юу. Одоо өдөр болгон одоо тэгээ өөрийгөө хурцал одоо хүчтэй бай, битий шамтар одоо өөр өөрийнхөө төлөө тэмц гэдэг ч юм уу. Энэ бол бас л өөр өөртөө хилчил байгаа үгэлтэй цаагаараа бол бас л өөр өөр юм гэж дайчилж ингэж чи тэгжээч чи амжилтанд хүрэх үгсээр хөвтж байгаа юм бол хүмүүс амжилтанд хүрэхгүй шүү дээ. Энд гадаад байгаа хүн одоо өвдөж зовох ирэх байхгүй шүү дээ. Энэ нэтэрт чи нүр ер нь бол надад бол тийм л гоо. Би амин одоо жишүүлбэл одоо амин нэ орлоод гэдэг нөхдөд байдгийн байлаа шүү дээ. Шокнд ороод одоо тий уналтандаасаа одоо тийм тэгж болохгүй шүү дээ. Тэр чи амин одоод явчихж байгаа байхгүй. Ойн үлдчихэж байгаа усуд яаж юм. Тийм болохоор бол надад хэцүү үед бол зөндөө байсан. А гэхдээ миний ард миний өвөө эмээ миний ээж аав миний хүүхэдтэй миний одоо гисэн хүмүүс намайг хойно харж байгаа шүү гэдэг тэр зүйлээр хурцлах хэвээр хизээч бууж хөчлөхгүй заавал амжилтанд хүрэх хэрэгтэй гэж одоо хурцлагдаг 2005 он санагдчихэв би нэг охиндээх хүчтэй одоо дурлсан тэр үед 20-той залуу юм 19-той өгдөж байж л тэгэл их дурлаа л одоо тэр охиндоо ингээ хайрлаа л тэгээ тэр маань одоо аав эсвэл Японд байдаг би энд Монголд байдаг тэгэл ингээл нөгөөтгөнтэйгээ ингээд нөгөө тухайн үеийн нөгөө яг мессенжерээр ингээл харилцаал тэг би нэг л зүйл тэр охинд зориулж би дуу хийх юм байна би ээ хайртай гэдэг бол ингэж л илэрхийлье гэдэг нэг дуу хийсэн тэгэл тэр дуугаа дуулаад найрамдлын нөгөө юм хүү багш нарын тоглолтын дээр тэр нөгөө дуугаа дуулаад бүлгийнхээ хүмүүсийг тойрон суулгаж чад. Багш нь бол одоо ийм охинд одоо ингэ айгуу сайн хайртай тэр гэл тээ. Хүүхдэл байсан байгаа юм л та айгуу. Хүүхдэн тэр сайхан сэтгэл одоо хүүхдэж байгаа юм тээ одоо тийм их ариухан
Тийм байсан байна. Их хайртай болж. Тэгээд би Ариунсэ гэдэг нэртэй дуу хийсэн. Тэгээд тэр маань тухайн үед тэндээ хийт болоод тэгээд нөгөө клип нь гарсан чим. Аа, хэвээ тухайн үе нөгөө чарт мартууд гарч ингээл хэвээ. Эквил Ариунсэ сонсох бас өдрийг л. Тэгэл хүн чи ингээл яваад ирэнгүүт аа болж шүү. Чи ер нь бас явах гээд нь шүү гэл. Тэгэл тэрнээсээ урамшаал, уран бүтээл ингээл цаашлуулал ингээл хийгээл ингээл явсан 2008 он санагдчих шүү дээ. Тэр хамгийн анхны уран бүтээл Ариунсэ гэдэг нэртэй уран бүтээл одоогоос яг 10 жилийн өмнө гэсэн үг. Тэгээд 10 жилийн өмнөх анх хоёр, одоо анх хоёр хоёр ч бас л ялгаатай л байна л да. Тэгэл тэр үед юучгүй байсан анх хоёр одоо бас тодорхой хэмжээний бас нэг жоохон ч гэсэн амжилт үзүүлсэн анх хоёр. Инхээр хүн хөдөлмөрлөл бас болд юм байна л гэдэг тэр одоо тэр зүйл гэж бод чинь. Тэгээд бол уран бүтээлийг бол нэг дуу хийх тулах бол магадгүй амархан байж магадгүй, хоёр дуу ч юм уу, гурван дуу ч юм уу, а цаашлаад нэг бүтэн том тоглолт хийх, тэгэл ингээл хүн дэшээл өсөж л явах хэрэгтэй юм болов уу гэж боддог. Тэгээд Зөөлөн хайр гэдэг нэртэй тоглолтыг 2012 оны 11 сарын 9-ний өдөр нэхгүй цас бодорсон тэр өдөр хийжсэн. Би тэгээд амьдралтаа анхудаа бас нэг мөрөөдөл маань бис бис өдрөлтөө. Тэгээ ингээ хоош хар зогсоод ингээ тайцруу эргэж хардаг. Эргээд хараад ингээ хөшөө зогсоод буух тэр мөч бол одоо хүртэл миний тэр самдрал. Тэгээ дээрэс нь одоо тэр баяр баясгал тий. Тэгээд өөр өөртөө итгэх итгэл гэж гэдэг юм ингээл ер нь бүх юм л давтчихж байгаа юм л та зүрхний цогт нүгэлт ингээл ихсэл. Тэгэл ингээл эргээл харсан чи хоо хоо зэрэгтэл дүүр ингээл маш олон хүн ингээд сууж байгаа. Тэвнгүүд чи нөгөө би чинь найрамдлын багш байсан юм шүү дээ. Найрамдлын багшийнхаа тэр нөгөө тэр зүйлээрээ л одоо тэр нэг тоглолтыг л авч гарсан да. Анхны тоглолт бол нэлээд гүнд бол нэлээд тийм туршлага болсон ийм тоглолт байсан. А тийм хамгийн гол нь зэрэгдэл дүүрэн хүн 91 гэж магадгүй би бас бодог байх. Тэр олон хүн намайг гот ч юм уу ингэж ирсэн гэдэгт бол өөртөө итгэж ядсан. Тэгэл анхны тоглолт бол үнэхээр сайхан байсан. Тэгэд хоёр дахь тоглолт маань бол зүрхэн тэгээд амплайг тоглолт байсан. Гурав дахь тоглолт маань болохоор төрсөн өдрөөрөө тоглолт хийсэн. А тэгэд дөрөв дахь тоглолт маань буюу нодлын жил яг 4 сарын 20-нд би World Equal гэдэг нэртэй тоглолт хийжсэн. Тэгээ тэр тоглолтоо бол би өвөөдөө зориулж хийсэн тоглолт. Миний өвөө 4 сарын 20-ны өдөр төрсэн. Юу н тоглолт болгоно би дандаа хүн зориулж юу хийдээ. Дугаач гэсэн юм. Тэгээд ямар ч байсан тэр өвөөдөө зориулсан тоглолт маань маш амжилттай болоод өвөө маань энэ 9 сард 10 сард бүхэн болсон. Тэгээ бас яг уу бас том ач хүүгийн хувьд бол бас өвөөдөө чадах зүйлээрээ бас билүү өрсөн болов уу гэж хөвдөө боддөг. Тий. Маш сайхан одоо нэвтрүүлэгт одоо уран оролцуулсан танай гэр бүлт болон танд маш их баярлаа. Тэгэд залуу хүнд бол нэг эрүүл инхийг хүсье гэдэг бол энэ бол нэг тийм хэрэглээний үг бол биш бах гэж бодож байна. Их амжилтыг хүсэж байгаа мөрөөдж байгаа бүх зүйлийнхэн дээдийг хүсье. Хүн болгон зоригтой хүрээсэй. Би бинтэй хайртай байгаасаа, нэгнийгээ хүндэлдэг байгаасаа гэж би маш их хүсэж явдаг. Тэгээд тэрний төлөө ч гэсэн ингэ суралцаад ингэ дэвшээд ингэ явж байгаа. Тэгээд дүүнөртөө ялангуяа за ирээдүй хойч болж байгаа дүүнэр маань их тийм ах ихчнээс их тийм зүг зүйлийг бас их сурах хэрэгтэй. Тэгээд дүүнэр маань цааш үтээ бас шамтраарай, зоригтой заавал үрээрээ, аав ээжээ баярлуулаарай гэж хэлмээр байна. Тэгээд мэдээж хайртай ээжтэй бол маш их хайртай. Би бас хүүтэй энийг үгийг нараа гэдэг хүүтэй бас маш их хайртай, аав нь бас энд санаж байна. Тэгээд одоо та нарынхаа төлөө бол бүх зүйлийг одоо хийхэд бол бэлэн байна. Гэхдээ хууль бос зүйл хийхгүй энэ Америкийн нэгдсэн улсаас цоошин хин уран бүтээл клип тав хондоос хөрөх болно.